Өглөөний мэнд. What the fuck? Бид бөө юм ааш. За, сайн байцгаана. Юу үзүүлэх? Breakfast бэлэн боллоо. Энийг одоо хааш тавих вэ? Жоохон in case. Оо, babe, чи яг clean girl. Матчатай Jerf Avenue-гийн халааттай зүлт. Амралтын өдөр. Birkenstock-тай. Суучих уу? Чи энэ цохгүй. Тэгэхээр тараа. Шуу сууж байгаа байж. Babe. Жижигхэн шувуу сууж байгаа юм шиг. Том шувуу. Балкон дээр шувуу ирээ суучихсан юм шиг. Ямар хэцүү юм те. Би ингэ сууж байна. Йоо. Чи түрүүн намайг юу гэдлээ? Балкон дээр нэг хар шувуу ирээ суучих гэдэг. Өнөөдөр Шведийн play time болно. Бид хоёр очин те. Яа, нэг царай мэрэ. Тэгээ нөгөө очиж байгаа шалтгаан нь хэн билээ бэ? Kaytranada TLC. TLC. I no scrub те. And no for me hanging on the passenger side. Тэгээ орой юу өмсөх вэ? Өмсөх юм байхгүй. Бараг шалдан л очиж юм шиг. Нэг жоохон жоохон юм өмсөөл. Ингээл иймэрхүү юм өмсөөгөөл. Тэгэл үс мүс бараг албаар ингэж мэнгээл. Иймэрхүү очиол тэгэл хүний анхаарал татаал. Тэ? Тэнд ерөөсө clean хүн байдаггүй шүү дээ. Аймар тийм. Прилар, зүүлт мүлт янз янз юм. Чи бас гоё л харагдчих шүү. Энэ яаж эргүүлдэг лээ мартчихсан шүү дээ. Ойрд vlog хийгээгүй. А? Энэ дээр 3 дардаг лөө? Би тийм юм сурсан гэдэг. 1 2 3. Аа. Do you think you calm down? Чи эндээс гоё харагдчих. Оо. За, орой алъя да те babe. За, бид хоёр гарахад ер нь бол бэлэн болцсон. Цаг одоо 12:30 болсон байна. бид хоёр баахан цэвэрлэгээ хийгээд Бүх бандгаа хийчлээ. Аймс хэрэглэгүй байсан хувцас мувцаснуудаа бүгдийг янзлаад. Тэгээ одоо YouTube үзэнгээрээ жоохон амраад байж гин. Тэгээд миний үс нэг иймэрхүү байна өнөөдөр. Би үсээ ингэ тайруулсан. Үс нь маань ингэ богино болсон аймар гоё юм. Өчигдөр жоохон сонин мэдрэмж аваад эрэлтээ өгч санагдаад. Тэгээ өнөөдөр хальгүй. Тэгээ анхаагийн үс нь ийм wet look гэнэ. Гэлтц. А тэгээ би ингээд юу өмссөн? өмссөн? Би ийм саарл ийм Grizzly нэг өмд би second hand-аас авсан. Тэгээд миний балеринас өмссөн байна. Тэгээд цүнхээ бэлдсэн. Дээгүүрээ юу өмсөхөө сайн мэдэхгүй. Би бараг сороочийн цамц өмсчихдээ юм уу гэж сая бодлоо. Тэгэхгүй бол цамцтай бас халуун, тэгээ ингэ жоохон нээлттэй. Гэтэ дээгүүрээ зүгээр сороочийн цамцтай. Гэтэ өмдөн дээр ямар харагдана вэ? За, хаа гарахаасаа өмнө нэг хувцас солисон. Шинэ outfit-ийг та хараарай. Loafers-н дээр Adidas өмсөөд хар цамцтай. Би ингээд чөлөөтэй юмар. Намайг бариу Зарагийн бариу джинс өмс гэдэг юм. Би явж парти идэх чинь. Тэгээ одоо ингээд яаж бүжиглэх юм тэгээд энтэйгээ. На ундаа чинь ямар ундаа уугаад байгаа юм бэ? Амсъя л та. Rasp барь. Би амсаж болох юм уу бэ? Үгүй, чи муухай. Та намайг Балиар ундаагаа амсуулахгүй. Намайг загнасан сар. Яг гарах гэсэн чинь ааш хөдлөөд. Чиний ааш хөдөлсөн шүү дээ. Чи ааштай. Би бол хувцсаа ингэж солиогүй хэвээрээ л явчих. Би daarна гээд ингээд цамц авна гээд тэгсэн чинь би нөгөө нэг цүнх аав, цүнхэндээ цамцаа хийнэ гээд тэгсэн чинь чи цүнх үүрэхгүй гээд намайг загнаад. Үгүй чи ямар үүрэх гэж байгаа юм уу гээд. Бүр үүргэвч нөө бэлтгэлтэй явдаг үүргэвч үүрч гарна гэнэ. Амар Угсаа орой daarна би мэдэж байна 11 цагт би daarна. Daarна л та. За Би угаасаа За бид хоёр баахан зүгээр явж байгаа. Тэгээд анхаа сая хөвний шалгалт аваад хоёр зүгээр. За. Спортлог шийдлээ. Play time гэх авчлаа. Хоёрын нүдний шалгалт. Би баахан шилнүү зүүж үзсэн чинь миний толгой руу орох шил байдгүй юм байна. Том толгойтой. Ганц таарж байгаа нь энэ л. Гоё харагдчих. Хажуу чамдаа. You know how many people have actually gone? За бид хоёр одоо орох гээд алхаад явж байна. Плюсэндээ бол ирсэн байна. Бэг. Аймар их дугуйтай хүмүүс ирсэн юм шүү дээ. Яа, угаасаа тэгээд айгүй ингээ Монголынхоо play time бодогдож байна. Энэ юу юм бол? Check in гэж штэ babe. Юу вэ? Staff check in гэж штэ. Аха, ажиллаж үү? Бид нар яаж орох вэ? Fast track. Аймар том юм байна шүү дээ. Тийм биш. Аа, уус. За манайхаан Стокгольмын play time ирсэн. Анх удаа. Одоо ингээд эхлэж байна. Цаг 5 цаг. Одоо ингээд намайг дагаа явцгаая. Энэ ингээ ус уудаг стахуун байна. Аа. Тийшээ очиж шээх юм байна. Баах юм байна. Эв. 0 нь ийм гоё машинтай 0-нууд байна. Аа тийм биш үү? Би нэг 0 Монголын 0 яад юм бэ? За би гэс 0 харлаа babe. Börjar väl om en halvtimme så we go. Гоё 0 шүү. Ja, kom. Du kan också gå hit. Ja, alltså fett nice, man kan tvätta händerna. Шээх гэж. Ja, men du kan också gå här. Men du kan ju gå dit om du vill. Varsågod och ta hem en påse dricka kaffe гэнэ. Эмэгтэй хүн гаргасан гэж байна. Yay. Хоёулаа нэг нэг авъя тийм ээ. Тэгээд Кофенд орчлоо. Бэби чи шилээ Хоёулаа зүгээр. нэг хуваах уу бэ? Тэгээ. За энд ингээ вино зарж байгаа юм байна. Дандаа ингээ виноны юунууд station ууд. Тийшээ том тайзан харагдаж байна. Зураг авах юм шүү бэ. Яа. Cheap noodles гэнэ babe. 95 кроны noodles. Ва. Энэ чинь юу лээ? Маккиано зараад байдаг лөө. Babe. Инээдтэй ингээ. With your eyes closed, torso from the bucket hanging out the window. Oh shit! That was real close. I just wanna feel the warmth. I just wanna feel. За, би ханиад хүрсэн. Ва. UFC-тэй дуутай юм шүү дээ. Тэгээ одоо үгээл цээжлэгч. За, өнөөдөр бид хоёр сэрээд өглөөний цайгаа уугаад би ханиад хүрээд тэгээд анхаа надаа шүдэлтэй хоол хийж өгөө. Тэгээ одоо бид хоёр өчигдрийнхөө жоохон болсон явдлыг recap хийгээд сууж байна. Play time үзээд гэртээ ирлээ. Үргэлжлүүлдэг юм байна. Шведүүд чинь шууд харьчдığım байна. Таксиндаа суугаад, метрондоо суугаад бид хоёр хөлөө өвдтөл алхаад тэгээд трамд суугаад метронд суугаад шөнө гэртээ орж ирээд шууд орондоо орлоо. Тэргэл шүд амаа угаагаад орондоо орлоо. Би шүд амаа угаахгүй шууд орондоо орсон байна. Ядраад. Тэргэл шууд газар дээрээ өчигдөр орой ханиад хүрсэн. 100 гэж бодоод сайхан таавчиг мавчигтай явсан чинь үгүй. Хөл нь даарсан. Дээгүүрээ майктай явсан. Бас даарсан. Би өмд цамцтай байсан. Тэгээ өглөө босч ирээд надад агсан тавьж гин. Чи надад цамц мамцаа өгсөнгүй гэх. Эрэгтэй хүн чинь цамц мамцаа өгдөг. Чи надад цамцаа өгсөнгүй л гин. Тэгээ би өөрөө даарч шít тий манайхаа. Тэгээ би энийг хэлсэн байхгүй өчигдөр хэлсэн би. Цамцаа өмсөө гэж хэлээд байх чи. Хөлтийн хувьд гэх юм бол TLC гарч ирсэн. Би хоёр эмэгтэй хоёулахнаа гарч ирэх юм гэсэн чинь бүтэн хамтлаг гарч ирсэн. Бүжигчтэйгээ. Тэгээ үнэхээр тэр хоёр чинь хэдэн оных билээ. Тэгэхэд үнэхээр залуучуудтайгаа зэрэгцээл бүжиглж илээ те. TLC-ийн залуу бүжигчтэйгээ хоёр эмэгтэй нь. Тэгээд л No Scrubs явсан чинь хүмүүс орилоо л те. Бүр бөө юм болсон. Дараа нөгөө Kaytranada гарч ирсэн. Тэр залуу бол үнэхээр гоё тулцсан мэдрэмжтэй юм байлээ. Тэгээд өчигдөр тэргэл үзчихэд энэ чинь Монголын playtime-ийн дөнгөж талын тал юм байна штэ гэсэн. Надад бол аймар том санагдсан тэгсэн чинь тэгж хэлсэн. Тэгээд ингээд харагддаггүй гэсэн те. Бэб үргэлжлээл яваал гэдэг тайзан дуусах. Өчигдөр яг нэгхэн тайзтай тэгээд өөр тийм жижиг тайз stage байхгүй байсан те. 100 евро өгөөд орж байгаа юм те. Юмнууд нь бүр балиар үнэтэй байсан. Бид хоёр одоо бараг хэдэн корон үрснээ одоо бол мэдэхгүй байна. Мэдмээргүй байна. Чи Кайтранадагийн чи мэддэг юм биш үү те? Тийм, би Kaytranadag мэддэг. Би багасаа сонсдог. Би яг зарим дуунуудыг мэддэг. Гэхдээ миний бодлоор охидууд бас аймар fan юм шиг үлээ те. Охидууд чинь нөгөө нэг яг эмэгтэй хүмүүс нэг зориулсан нэг тийм vibe-тай. Одоо ингээ дараачийн миний мөрөөдөл штэ. Юу үзмээр байгаа? За. Boiler Room. Хэрвээ та Boiler Room гэж мэдэхгүй бол бас ингээд аймар гоё яг голдоо DJ-тэй. Тэгээд яг тойроод захиал. Аа, тэгтээ ингээд Стокгольмд бараг болдоггүй тийм аймар. Нэг болж исэн юм аа. Түрүү жил нэг болсон. Тэгтээ Boiler Room гэж. болж илээ. Ямар ч байсан Францад бүр аймар гоё болдог гэсэн. Тэгээд яг ингээд Boiler Room голдоо DJ-тэй тэгээд хүмүүс ингээд бүр тойрж бүжиглээд бүр ингээд аймар гоё тийм халуун эвдэг лээ. Нэг тийм sexy vibes. Hot vibes. Тийм аймар гоё болдог гэдээ сонсч ирсэн. Boy нэрнээс л гоё шүү дээ. Boiler Room. Аа, бүр ингээд халуун буцалж байгаа мэдрэмж. Тэгээд дараа 7 хоног гэхдээ бас Парисын нөгөө нэг юу болно. Хөгжмийн фестивал. Би бүр цуг ингэмээр л байсан. Би яа миний мөрөөдөл гэсэн шүү дээ. Би бүр ингээ Би тэр улаан үстэй охины бас царай бүр аймар зэв. Бүр ингээ бүр зодоо. Яа бүжигчээд бүр ингээ. Цал цагаан шүү дээ. Аа хар залуу. Оо улаан хилтэй те. Улаан хилтэй. Яа waterfalls. If you walk in rain, that's a careful. Яа, би бүр гараа өгч. Гэхдээ тэр дөрвөн хүн тэгээд dancer, backup dancer болохын тулд тэгээд 400 хүнээс шалгарсан баг. Дэнтэй Oven Slum. За, хэдүүлээ дараагийн vlog оор уулзацгаая. Тэгээд энэ бичлэгийн Энэ vlog их гоё боллоо. Баярлалаа. Бид хоёрын яг энэ vlog ыг үзээд хэрэг заяа. Их гоё боллоо. Дараа цаашаа ч одоо үзэх хэрэгтэй та хэд. За, баяртай. Хайртай шүү бүгдэнд нь. <laughs> Коммент сайхан бичээд, subscribe сайхан хийгээд те. Тэгэл явчих заяа манайхан. Тэгвэл тэгэл би ерөөсөө та нарт дандаа авьяас үзүүлье заяа. Дараагийн vlog оор чи ямар авьяас үзүүлэх вэ? Би шүлэг уншин, дуулна, бүжиглэн, янз янз юм хийнэ.